Хэргийг улсын мөрдөн байцаах газрын эдийн засгийн гэмт хэрэгтээ тасагт шалгаж байгаа юм. За тунгалаг даргын 2005 оноос 2009 онд өвчний түг хуурамчаар үйлдэж эрүүл мэндийн даатгалын сангаас их мөнгө зарсан гэх энэ асуудалд нийслэлийн прокурорын газраас эрүүгийн хуулийн тусгай ангийн 150 дугаар зүйл 153-аар эрүүгийн хэрэг үүсгэн шалгалж байгаа юм. За хэрэгт тунгалаг даргын тушаалаар эмч нарынханд битсэн хуурамч өвчний түүх гэх материалыг шалгаж эхэлсэн байна. Шингэл төдөргийн эрүүл мэндийн нэгдлийн дарга нар толгойд нарын тэй толгойд тунгалаг толгойдох хэрэг шалгагдж байгаа. За энэ хэрэг 2005-2009 оны хооронд өвчний түүх хуурамчаар бичлүүлэн бүрдүүлж нийгмийн дан талаас их хэмжээний мөнгө одоо зарсан гэх үйлдэл 2010 оны 12 дугаар сарын 13-ны өдөр нийслэлийн прокурорын газраас эрүүгийн хуулийн тусгай ангийн 150 дугаар зүйл 150 дугаар зүйлийн 3 цаасаа эрүүгийн хэрэг үүсгэн одоо шалгаж байна. За энэ хэрэгт нийт 16 одоо эмч 26 эмчийн энэ хуурамч өвчний түүх битчихсэн гэх одоо баримт материалыг одоо шалгаж байна. За нийт 100,000 гаруй одоо өвчний түүхийг одоо шалгах шаардлага байгаа энэ хооронд. За одоогийн байдлаар нэг 300 гаруй одоо өвчний түүхт үзлэг шалгалт хийж шинжилгээ явуулж байна гэсэн юм. Танилцуулга 370 гаруй одоо өвчний түүхийг шалгаад байна гэсэн мэдээлэл тайлбар ирүүлсэн байна. За материалуудад бичгийн шинжилгээ хийж дүгнэлт гаргахаар шалган ажиллаж байгаа юм байна. За 10 гаруй мянган өвчний түүхийг нэг бүрчлэн үзэх учир цаг хугацаа их зарцуулагдж байгаа гээ. Энэ хэрэгтэй холбогдуулан тунгалаг дарга болон зарим нэгэн албан тушаалтнуудыг албан үүргээс нь түтгэлзүүлэх тухай талсан сэргийлэх арга хэмжээ аваад байгаа маа. За бусдын эд хөрөнгийг завшиж өргөдүүлсэн хэргийн улмаас бусдад их буюу онцгой хэмжээний хохирол учруулсан бол эрүүгийн хуулийн 153-т заасны дагуу эд хөрөнгийг нь хурааж таваас дээш 10 жил хүртэлх хугацаагаар хориход шийдэгдэг. Мэдээг дэлгэрц цэцэх сайн зая.